Өглөөний мэнд гэж дээ. Тэр өдөр болчихжээ, хонгор. Намайг Чинги гэдэг. Намайг Сайхнаа гэдэг. Тэгээд за бид хоёр яг чаа. Аа, Элсний балбал болохоор явж байна. Анх удаа Элсний балбал турших гээд явж байна. За бид хоёр бол одоо хөдөөний хөдөө сумдаа амьдарч байна. Хөдөө бол сайхан байна уу? Цаг агаар сайхан. Юу юугүй л нар дээр гацхийн те. Одоо хотоосоо гарах гээд хотоосоо хүлээж байна. За, энэ дээр бол автобуснуудын цагийн хуваарь байдаг. Өнөөдөр хагас сайн, тэгээд 73:38 гэдэг автобусанд сууна. Хагас сайнны 8:37-д ирнэ. Одоо нэг манай хот бол Европт нэлээ ногоон хотоор ордог. За, ингээд хотоосоо гарч байна. За, бид хоёр тоглох газараа ирсэн байна. Одоо заал руугаа гинэ. Элсний талбай руугаа явж байна. Тэмцээн л дээ, тий. Миний хайр дэмжин. Би тоглоно шүү. Тоглох юм уу? Чадах юм уу? За, эмэгтэй хувцас гурван гинхүү. За, одоо ингээд нэг иймэрхүү гоё тал байна. Би ус хайгаад Megőriültem két szakadt a Corvinus a mester, vagy. За, яасан хайснаараа. За, баяр. Чизбургер идэх үү? Тэгээд юм. Хэзээ тоглох арай? Мэдэхгүй, одоо бас нэг 2 3 тоглолт. Хэзээ идмээр? Идсэн ч хат. Zero alcohol гэх. Таны яриад. Cheeseburger. Cheeseburger. Энэ cheese cherry. Тэгээд Руби Руми бургер үзэх газар алгаа. Мэдээж Монголын махтай Монгол махтай бургерийг гүйцэх газар. Яа игээд аа барилт. Би барилтаа. Jó vagy, Ducsa, jó vagy! Haló. Haló, persze. Яа, энэ бүр аймар халуун юм. За, ямар юм? Гоё шүү дээ. Зогссон байна волейбол. Энэ волейбол гэдэг спорт биш үү? За. За яаж хэлэх вэ? Hello. Үгүй эхэлсэн шүү дээ хоёулаа. Эхэлсэн шүү дээ. За бид хоёр 12 баг 12 эрэгтэй баг орж байна. Тэгээд хоёр зон тоглогдоод 6 6-аараа тоглоод сая манайх зооны тоглолтоо дууссан. Тэгээд 5 тоглоод 2 хожоод 3 хожигдсон. Одоо дахиад нэг 7 дугаар байрны төлөө тоглох гэж байна. Энэ бол шал өөр спорт юм байна уу? Юу волейбол биш юм байна. Яг хэцүү спорт. Би бүр нэг тоглоод бүр аймар зултрахаа. Аймар ядартай юм байна уу? Үсрээд байгаа мөртлөө доороос ингээл нэг юм ингээд татаад байгаа юм санагдаад байна. Үсрээл за яг би үсрээд сеткэн дээр гарч ирчихвэл ингээд талбай гараад цохингуут сетгээ цохичихдог. Шигдээд байгаа хоо. Хэцүү байна уу? Энэ угаасаа техник механик, үсрэлтийн техник механик шал өөр юм. Нэгдүгээр бөмбөг авалт маалтанд дээрээс авахгүй дандаа ингээд цохиж мохиж юм хууцаа тоглолт байдаг шүү дээ. Тийм л юм байна. Одоо би энэ зарим тоглолт. Өөр Өөр юу аа? Энэ гоё газар таалагдж байна уу? Энэ газар бол таалагдчих. Гоё юм те. Тий, одоо нэг тоглолцоод гэр лүүгээ хариад Тэгээд нэг орой за солилцоод тэгээд нэг Монгол айлд уригдсан орой хоол. Энд PhD-гээ сурдаг лөө. Аа, нэрээ бичсэн байхаа доктор. Доктороор сурдаг гэр бүлийн очих гэж байгаа. Өөр. Энд ингээд уух юм нэг хоол мол авах. Энд нэг том дэлгэц байгаа. Энд чи одоо хөлбөмбөг мөмбөг тоглолт үздэг. Тэгээд энэ зүлгэн дээр нь суугаад тэгээ шалж мараад. Тэгээ энэ чинь волейболын 6 талбайтай одоо багууд тоглож байна. Аймар борлсон баха. Цаа талд нь эмэгтэйчүүд тоглож байна. За тэгээ цаагаараа. Тухайн волейбол тоглож байна. Ингээ намайг үзэж нарссан хүн сууж байна. Ядарч нөрөө. Аа, жоохон халдаад аймар их үстэй болохоор аймар толгой ер нь бас халдчих. Тэгээ сая норцсон зүгээр хаа. Черри авчирчаад идэхээ больчихсон байна. Жоохон исгэлэн үнэртэж чинь гайгүй байгаа. Автобусаа хүлээж байна. Ямар хөөрхөн гэр бүлийн зурагнуудтай. За, өнөөдрийн хамгийн сүүлийн үйл ажиллагаа үлдсэн оройн хоолнд уригдсан. Манай хүний жоохон толгой нүгдүүд халууцаад байна. Тэгээд айлд монгол хүн хоосоо орохгүй тийм ээ. Тэгээд жоохон юм авсан. Ямар гоё юм бэ? Ийм гоё. За би сэрээ аваад ирээ заа. Тэгвэл хаснаа. Тийм үү, YouTube сувагтай мó? Өнөөдрийн адал явдал маань ингээд дууслаа. Дурсамжуудаа бичлэг болгон хадгалахын зэрэгцээ бас та нартаа жоохон үнийн мэдээлэл ямархуу байдаг талаар хүргэхийг зорилоо. Дараагийн маань бичлэгийг үзэхийг хүсвэл subscribe дараарай. Sziasztok! Юу юм? Юу хийгээд юм бэ?.